Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчиллийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Та өөр хүнд байгаа баяр баясгалыг биш, харин өөрийнхөө амьдралдаа баяр баясгалыг олж авахд суралцаасаа гэж танд хэлхийг хүсэж байна. Соломон номлогчийн үгс номыг бичсэн бөгөөд үнэхээр гайхалтай. Би саяхан дахиад энэ номыг уншсан ба энэ дэлхий дээр хамгийн ухаантай хүн боловч мунхаг зүйлсийг хийж байсан гэхээр л. Номын эхэнд тэр бүгдийг туршиж үзсэн гэж хэлдэг бөгөөд энэ нь тэр олон зүйлийг туршиж, туршаад, олон их нэртэй болоод, шивгчтэй, мөнгөтэй, байр байшингуудтай байсан. Тэрээр бичгтээ би өөртөө зориулж усан сан хийсэн, мөн байшин барьсан, би өөртөө зориулж барьсан. Гэтэл үнэндээ тэр бүх зүйлийг өөртөө зориулж барьсан байсан асуудал байсан. Би ийм л байсан гэж бодож байна. Тэгээд тэрний нэг байр суурь нь Нарандор гэдэг байсан бөгөөд энэ нь дэлхий дээрх гэж хэлж байгаа санаа юм. Тэр дэлхийн зүйлсээс баяр баясгал олохыг хүссэн боловч тийм боловч байхгүй. Тэгээд сүүлийн бүлэг болох 12 дээр тэр би энэ бүгдийг хийсний дараа эр хүний гол үүрэг нь Бурханаас имэж түүнийг дуулууртай дагах юм байна гэж ойлгосон. Энэ л таны амьдралын олон зангилаануудыг тайлахад туслана. Амен. Нийлээд хэдэн ишлэлүүд дээр тэр сайн гэж бодож байгаагаа хэлсэн. Номлогчийн үгс 2:24-25 дээр эдэж ууж зүтгэлийнхээ сайныг олж харахаас илүү зүйл хүмүүнд өгөө. Миний харснаар энэ нь мөн л Бурхны мутраас ирэх ажээ. Учир нь түүнгүүгээр хэн эдэж хэн баяртай байж чадахгүй. Бурхны гарын ажлыг харж болно. Үнэхээр сонирхолтой нь тэрээр хүний хийж болох хамгийн сайн зүйлийг хэлсэн бөгөөд тэгснээр хийж байгаа ажилдаа баяр жаргалтай байх болсон байна. Би одоо хийж байгаа ажилдаа жаргалтай байна. Өнөөдөр баяртай байна. Би энэ конференцд бэлдэж байхдаа ч их дуртай байдаг. Та магадгүй за тийм ээ, би таны ажлыг хийдэг бол жаргалтай л байна гэж хэлж магадгүй. Үгүй шүү, тийм биш шүү. Тийм юм гэж байхгүй. Яагаад гэвэл та миний хийж байгаа ажлыг авах боломжгүй юм. Бурхан хүн болгонд хийх зүйл өгсөн. Таны хийх зүйл юу вэ гэвэл та тэр зүйлээр баяр хөөртэйгээр хий. Тэр зүйлээрээ дамжуулаад та жаргалтай байх болно. Тэгсэн та магадгүй тийм л дээ. Гэхдээ би өөрийн тэнийг ажилласаа жаргал авна гэж байхгүй гэж хэлж болно. Өнөөдрийн хичээлийг дуустал сонсороо. Та гэртээ буцаж очиод өөр хандлагатай болсон байх болно. Хэрвээ үгүй бол таныг онох хоёр зүйл байна. Та нар юу ч хийж байсан баяр жаргалтай байхыг суралцсанаар таны амьдралд өөрчлөлт авчрахаар чухал гэж бодож байгаа биз дээ. Сайн бодоод үз. Та дургүй сэтгэлээр аяг тавга угаагаад дэлгүүр яваад энийгч тэрийгч дургүй игээд байх шаардлага байхгүй. Дургүй байх нь айцтай байна гэдэгтэй адилхан юм. Би дургүй айцтай сэтгэлээр биш, харин баяр жаргалтайгаар хиймээр байна. Номлогчийн үгс 4:7-8 би энэ ишлэлд үнэхээр дуртай. Сайн хараарай. Би нарандор дахин нэг хоосныг үзв. Нэг хүн байсан. Тэр хүн нь 5 асуудлын талаар ярина. Ойр ганцаар нэгэн байв. Тэгэхээр энэ хүний эхний асуудал ганцаараа байгаа байх нь байна. Нийгэмтэй, хүмүүстэй холбоогүй байна гэсэн үг юм. Та өөрийгөө ганцаардуулж хүмүүст хэрэггүй гэж бодож болохгүй. Бид бүгдээрээ бие биендээ маш их хэрэгтэй. Амен. Үгүй. Ах дүүгүй хинч үгүй ойр ганцаар нэгэн бай. Тэрний зүтгэлд эцэс төгсгөл гэж үгүй. Энэ тэрний хоёр дахь асуудал байна. Тэрний зүтгэл хизээж дуусахгүй. Тэр 5 минутын амралт авахаа мэддэггүй байх нь байна. Нүд нь хизээж баялагт хансангүй. Тэгэхээр энэ тэрний 3 дахь асуудал юм. Тэр тэгэхээр их ажиллаад, их мөнгөтэй болсон.
шуналтай хүн байх нь байна. Тэгэхээр тэрний дөрөв дэх асуудал бол би хэний төлөө зүтгэж санаа сэтгэлээ золиослон байна вэ гэж тэр асууж байсан. Тэр яагаад энэ бүгдийг хийгээд байгаагаа мэддэггүй байх нь вэ? Тэрэнд хинч байхгүй, үлдэх хүнч байхгүй. Мөн номлогчийн үгсдэр би энэ бүгдийг өөрийнхөө мэдэхгүй хүмүүст үлдээлээ гэж гардаг. Үнэхээр ийм байх хэрэгтэй гэж үү? Тэгээд цааш нь сонсороо. Энэ нь мөн л хоосон бөгөөд эмгэнэлтэд зүтгэл дажээ. Амен. Та яагаад энийг хийж байгаа юм бэ? Та асуудлынхаа гүнийг олж мэдэх хэрэгтэй. Миний ярьж байгаа зүйл амралтанд байгаад үдшилэг зохиогоод л байх талаар хэлээгүй. Мөн би өөрийгөө баяртай болгох гэж дэлгүүр хэсээд бас дахин нэг банкны карт аваад эцэстэн тулд хэрэглээд л байхыг хэлээгүй юм. Би ийм зүйлийн талаар яриаггүй. Зүгээр л энгийнээр өдөр тутмын амьдралдаа өглөө босох, арай унтах, өглөө босоод арай орондоо орохдоо даваа мигмар лавг бүр баасан бям талаар ярьж байна. Дахиад даваа гариг болчихлоо. Бид бүгдээрээ л амралтын өдрүүд, баярын өдрүүдэд дуртай. Тэгээд л даваа гариг болдог. Түүнд 5 асуудал байна. Тэр ганцаараа байсан. Тэр зогсолтгүй ажиллаж байсан. Тэр их мөнгөтэй байсан боловч сэтгэл нь хандгүй байсан. Юмаа үлдээх хүн байгаа. Энэ л мөн хоосон бөгөөд эмгэнэлтэд зүтгэл ажээ. Танд гэж хэлэхэд та бол баян хүн шүү. Түүний эд хөрөнгийн талаар яриад эхлэхээр та магадгүй би баян байсан бол баяртай жаргалтай байна гэж бодсон баг. Яг үнэндээ мөнгө байлаа гэд тэр нь таныг жаргалтай болгох тийм хүчтэй биш юм. Үнэхээр тийм зүйл байхгүй. Гэхдээ сайн зүйл нь би энд ирсэн хүмүүс та нар энэ дэлхийн 3/2-оос илүү их эд хөрөнгөтэй баян гэж хэлмээр байна. Тиймээс өөрийгөө голон гомдлож илүү их мөнгөтэй энэ хүн шиг амьдралтай байсан бол гэж бодож хайрын цагаа дэмий өнгөрөөх хэрэггүй. Та өөртөө байгаа зүйлээ зөв зохицуулж сурах хэрэгтэй бөгөөд байгаа зүйлдээ сэтгэл хангалуун жаргалтай байцгаая. Миний нөхрийн амьдралын нэг зарчим байдаг ба энэ нь энгийн боловч амьдралд үнэхээр нөлөөтэй. Байгаа зүйлээсээ илүү гарвал зарим нь өв, зарим нь хадгал, зарим нь зарцуул. Өөртөө хэл хязгаар тогтооцсон. Тэгвэл Бурхан таны байгаа зүйлийг илүү өсгөж, илүү ихийг, илүү хадгалахыг, илүү зарцуулахыг өгдөг. Амен. Та яг одоогийн амьдралдаа баярлаж чадахгүй, тэдгүүртээ зориулж завгүй ажиллах хэрэггүй шүү. Зарим хүмүүс тэдгүүрт гараад 2 жилийн дараа нас бардаг биш гэж юу? Тийм биз дээ. Тэд өөдөж хийх зүйл байхгүйгээс болдог баг. Хүмүүс надаас хизээ тэдгүүрт гарах вэ гэж асуудаг. Сайн сонсоорой. Би 500-600 ажилтнтай. Тэд тэдгүүрт гарна гэдэг үг сонсхийг хүсэхгүй баг. Би бас тэдгүүрт гарах төлөвлөгөөгүй байна. Тийм л байна да. Би ер нь бол өөрийгөө залуу харагдуулахаар бүх хэл зүйлийг хийж байна да. Гэхдээ мэдхгүй нэг л өдөр миний дугуй хэрэгцээнээс гарах ба. Тэр үед хүртэл ам минь хөдөлж байвал би хийсээр заасаар л байна. Ийм л байна да. Би ямар зүйл болохыг сайн мэдэхгүй. Тааж мэдэхгүй байна. Мөн цаашаа олон удаа хийх боломжгүй ч байж болно. Би болсон ч одоогийн хшгээ чухал хийвэрэй л байна гэж боддог. Ягаад гэвэл таны үнцийн юу хийж байгаагаас хамаардаггүй. Хэн бэ? Хэнийх вэ гэдгээс хамаардаг. Амен. Зүгээр л ажиллаад мөнгө хадгалаад нэг өдөр зүгээр сууж юу ч хийхгүй байж болно гэж битгий бодож байгаарай. Бид бүгд энээс жилүү амьдралын төлөвлөгөөтэй байх хэрэгтэй.
Та тэтгэврт гараад ажил хийхгүйсэн ч өөр ямар нэг зүйлийг сайн дураараа хий. Аялал хийхээр төлөвлөөд аял. Зүгээр суугаад хүүхдүүдтэй халамжилж байна гэд хахир нэгэн байж болохгүй. Номлогчийн үгс 5:18-аас 19. Харин миний харсан сайн зүйл гэвэл эдэх, уух хийгээд Бурханаас өөрт нь өгөгдсөн амьдралынхаа бүхий л өдрийн турш наран дор зүтгэсэн бүх зүтгэлээрээ өөрийгөө баясгах явдал байлаа. Учир нь энэ түүний хувь хишиг аж. Бид бүгдийг хэлж байна. Бурханаас эд баялаг хөрөнгө зойр авсан хүмүүрт тэр тэдгээрийг эдэлж хэрэглэх эрх олгож мөн өөрийн зүтгэл баярлаж хувь хүртхийг зөвшөөрдөг. Энэ нь Бурханы бэлэг юм. Зүгээр л ажиллаад л байж болохгүй байх нь. Баяр жаргалтайгаар ажиллах хэрэгтэй. Харин одоо нэг том зүйлийг хэлэх гэж байна. Бусдад байгаа зүйлийг авахыг хүсч байхаар өөрт байгаа зүйлдээ сэтгэл хангалуун, ад жаргалтай байхад суралцах хэрэгтэй. Та атаархаж өтөрөхөд байвал өөрийнхөө байгаа амьдралдаа баяр жаргалтай байж чадахгүй. Би ерөөсөө ойлгохгүй. Таныг ойлгооч гэж хинч асуугаагүй шүү дээ. Бурхан таны тарсныг цэцгэлүүлж өгөх зүйлээ танд өгдөг учраас байгаагаа тэврээд аваасаа гэж тэр хүсдэг байх. Бидний энэ дэлхий дээр хийх ажил бол Бурханыг алдаршуулах юм. Ямар нэг компани захирал болоод дэлхийд алдартай нэгэн болохтой биш. Харин Бурханыг алдаршуулж, Бурхандаа жаргалтай байж, түүнд үйлчилж, түүний хүүхэд байгаадаа баярлан амьдрахыг хэлж байгаа юм шүү дээ. Таны байшин бусад хүмүүсийн байшингаас жижиг. Хүмүүс танаас илүү үнэтэй сайн хувцс өмсөж, эсвэл та өөр хин нэгнээс 10 кг илүү жинтэй байлаа гэд яах вэ гэж бодохоос илүүтэйгээр Бурханы өгсөн амьдралын жижиг зүйлд боловч баярлаарай. Иймэрхүү зүйлээр ад жаргалаа хэмжиж болохгүй. Амьдрал энгийн байдаг. Энэ бүгдд л баяр жаргалтай байхад суралцах зүйтэй юм. Марк 4:26-аас 27. Бурханы хаанчлал нь газарт үр цацаж байгаа хүнтэй адил юм. Шөнө нь унтаж, өдөр нь боссоор үр яаж урган өсөж байгааг тэр өөрөө ч мэдэхгүй. Тийм ээ. Тарьсан үр дээр Бурхан өөрийн ажлаа хийн. Энэ үед нь бид энгийн амьдралын хийх зүйлстэй баяртайгаар амьдрах хэрэгтэй. Та итгэлээр үрээ тарьдаг бөгөөд Бурханы хаанчлалын төлөө үрээ тарихад Бурхан ажлаа хийх болно гэдэгт итгэх хэрэгтэй. Тэгээд хүлээх зуураа байгаа амьдралдаа баяр жаргалтай байх хэрэгтэй. Бидэнд ийм зүйлс бодогдож магадгүй. Би хизээ амьдралдаа жаргалтай байх юм бэ? Хизээ жаргалтай байх юм бэ гэж. Би хизээ гэдэгт нь биш, яг одоо гэдэгт хариулт өгмөр байна. Тийм шүү, бүгдээрээ яг одоо гэж чангаар хэлээрэй. Тийм л дээ, би мэдэж байна гэж би дандаа хэлдэг. Гэхдээ Бурханы надад үзүүлж сонсгож байсан маш энгийн зүйл боловч миний энэ хэлэх зүйл та нарт их тус болох болно. За одоо тэгэхээр та бүхэн сайн сонсоорой. Нэг жижигхэн нууц хэлж өгье. Амьдралдаа хийж байгаа бүх зүйлээ баяр жаргалтайгаар хийх арга танд байна. Би босоод өглөө магадгүй басмааргүй байна. Ажилдаа явмааргүй байна. Төгжрэлтэй замаар явмааргүй байна. Би хүүхдүүдийн дуу хоолойг сонсмооргүй байна. Тийм байдаг байж бол. Би айгаад байх биш. Харин босоод хийх хэрэгтэй. За тэгээд би өглөөс ирээд хэвтэх зураа. Би босох дургүй байна шүү гэж бодоод үргэлжлүүлээд Бурхан минь надад хөл өгч угаалгын өрөө рүү гал тоогоо руу явж
өөрийнхөө дуртай аяг кофегоо уугаад сандал дээрээ суугаад цонхоор харангаа кофегоо ууж аврагдсан учраас Есүстэй яриад сууж байгаадаа талархаж байна гэж хэлдэг. Та одоо миний хэлэх үгийг сонсоорой. Талархалгүйгээр амьдралдаа аж аргалтай байна гэж байхгүй. Би та нарт Бурхан минь ээ, амралтын төлөө баярлалаа гэж хэлхийг хэлээгүй. Харин би өнөөдөр ажилдаа явахдаа их төвчрэлтэй байсан гэж хэлэх үү? Үгүй шүү. Харин ч Бурхан минь намайг машинтай байлгаж байгаадаа баярлалаа гэж хэлээрэй. Тийм шүү. Явах ажилтай байгаадаа баярлалаа Бурхан минь. Миний хамгийн дуртай ажил биш гэсэн. Би ажилтай байгаа. Олон хүнд ажил олдохгүй байгаа. Залуу 20 дахь настай байхдаа 2 автобус хүлээх хэрэгтэй байдаг байсан. Тэгээд хүүтний улиралд би гэртээ шөнө орой ирдэг байсан. Гадаа хүйт учраас би байшингийн болон зогсож байгаад автобусандаа суудаг. Тэгээд ороход суудал ихэнхдээ байдаг болохоор нэг юмнаас дүүжлэгдээд л явдаг байсан. За минь турш иймэрхүү явна. Би дахиад ийм автобусанд суугаад 15-аас 20 минут явмаар санагдчихлаа. Бурхан минь машинтай байгаадаа баяртай байна. Талархах зүйл заавал байдаг. Тэгснээрээ амьдралыг харах хараатай нь тэр чигээрээ бүрэн өөрчлөгддөг. Гэхдээ энэ бүгд өөрөө зүгээр л бий болчихдаг зүйл биш юм. Та миний заасан хичээлийг сонссон болохоор энэ өөрчлөлт явагдаж байгаа. Та ийм байхыг хүсэж байгаа бол танаас бага зэргийн хичээл зүтгэл шаардах болно. Бас өөрөө зорилго тавьж хийх хэрэгтэй. Яг гэвэл муу сүнс биднийг ад жаргалтай амьдралаар амьдруулахыг хүсдэггүй юм. Би өөрийн хийж байгаа ажлаа иймэр хардаг үе байсан. За конференцээ дуусгаад гэртээ арь сайхан амарна. Тэгэхэд би өөрийгөө ямар мөнхөг байна гэж бодсон. Би энэ эндэр дээр амьдарч байна. Одоо арай цөөрсөн. Өмнө нь олон уулзалтуудад би оролцдог байсан. Би энд амьдраад байгаа юм шиг л санагддаг байсан. Тэгээд би энэ хийж байгаа зүйл маань Бурханы дуудлага. Хийх ёстой зүйл болохоор би энийг хийхдээ жаргалтай байх хэрэгтэй гэж бодсон. Би хүмүүст юу гэж бодох бол гэдгээс хайж байсан бол энэ зогсож байхгүй. Хүмүүс надад дуртай байх үгүүд санаа зовж байсан бол энэ зогсож байхгүйсэн. Таны надад дуртай дургүй хамаагүй би хэлэх зүйлээ хийсээр байна. Тиймээс би хийж байгаа зүйлдээ ад жаргалтай байдаг. Та нарын дотор амьдралдаа жаргалтай байхын тулд зарим зүйлээ эсэргүүцэх хэрэгтэй гэж бодож байгаа хүн байна уу? Нэг хүн байна, хөөрхөн байна. За намайг тийшээ очихоор байдал битгий оруулаарай. Аяг тавга дургүй сэтгэлээр угаадаг. Оо тийм шүү дээ. Одоо чи автомат аяг тавг угаагч гарсан. Баг зэрэг саван хийгээд тавчлуур дараад л болоо. Эмэс байна. Тэгсэн би угаасаа аяг тавгаа гаргаж авах ямар дургүй гэж санана гэдэг. Аль вэ? Үнэн биз дээ. За та нар надтай одоо энэ итгэгээр хэдэн минут хаялаарай. Юуны түрүүнд тэдэнд халбаг сэрээ байдаггүй. Тэд нэр гараараа хоол иддэг. Хүүхдүүд хоол хүнсний төслүүдэд дуртай байдаг бөгөөд тэд жижиг төмөр хоолны тавгтай. Тэр нь 3 дай үдсэн юм шиг л харагддаг. Тэгээд энэ аяга угаах гэж бараг 20 гаруй километр газар алхаж байж бохор ус авчирч уугадаг. Гэтэл бид крантнаас ус аваад аяг тавга угаахтаа дургүй байдаг. Бас угаасаа аяг тавга гаргаад өргөхдөө л дургүйгээр хийдэг шүү дээ. Ийм л байна шүү дээ. Бидэнд бүх юм бэлэн байхад бид ийм л байна. Бид тавтай тухтай элбэг дэлбэг байгаа мөртлөө хэтэрхий эрхэлж маш их ялзарсан. Тийм биш гэж юу? Амен. Бид байгаадаа талархахаа мартсан болохоор
Бид байгаа зүйлдээ баяртай байхын оронд юу ч хийсэн амьдралдаа аз жаргалтай биш, ааштай, ууртай байна шүү дээ. Ямар ч нөхцөл байдал донд байсан талархах зүйл заавал байдаг гэдгийг хизээч мартаж болохгүй. Амен. Филиппой 4:11. Филиппойчууд Паулд өргөл явуулсан. Тэгсэн тэр надад ийм хэрэгцээ байгаагүй. Гэхдээ би тэдэнд талархаж байна гэсэн. Би энийг дутагдсны улмаас ярьж байгаа юм биш. Учир нь би байгаадаа сэтгэл хангалуун байж сурсан юм. Тэр ямар нэг зүйл зүгээр ирдэггүй гэдэгт суралцсан байна. Би тарчигхан байхыг, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Ямар ч альва нөхцөл байдал цатгалан болон өлсгөлэн байх, элбэг байх, дутагдахын аль альны нууцад би суралцсан. Тэгээд цааш нь 13 дээр ярьж байгаа зүйлээс баг зэрэг хазаасан ч утгыг харах юм бол намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна гэсэн. Паул хэлэх гэж байгаа зүйлээ тодорхой хэлдэг бөгөөд тэрээр би тарчигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ гэж хэлсэн. Энэ юу гэсэн үг вэ гэвэл би бүх юм миний бодсноор болсон ч сэтгэл хангалуун бүх зүйл миний бодсноор болоогүй ч сэтгэл хангалуун байна гэсэн үг. Паул яаж юм байж чадсан бэ? Бид ийм байхын тулд өөрсдөө суралцах хэрэгтэй байдаг. Таны амьдрал том зүйл болохоор талархдаг. Гэтэл Паулаас суралцах нууц бол ямар ч нөхцөл байдал дунд байсан түүний сайнны төлөө гэдэгт итгэж байсан суралцах хэрэгтэй юм. Тийм шүү. Та ямар ч нөхцөл байдал дунд байсан Бурхны хүслийг амьдралдаа хэрэгжүүлж, Бурхныг хайрлаж, түүний зорилгын төлөө дуудагдсан хүнд бүх зүйлс хамтдаа сайн байхаар ажилдаг. Паул шоронд байсан боловч тэрээр эзэн дотор баярлцгаа, дахин баярлцгаа гэж хэлж байсан юм. Би түүний байсан шоронд орж зогсож үзсэн. Надад итгэхээр тэнд баярлаад байх зүйл байхгүйсэн. Тэр хотын бохор ус нь энэ хэсгээр урсдаг байсан гэж хэлсэн. Намайг очих үед сайн урсгаа байсан ба. Тэр өөрөө нэг том өрөө бол байгаагүй. Харахад том эрэгтэй хүн хөвтгээд багтахаар зай байгаагүй. Эхүрч хөвтгээр л зай байсан. Тэгээд тэр ийм өрөөнд эзэн дотор баярлцгаа, дахин баярлцгаа гэж хэлж байсан байна. Би тэгээд тэр яагаад ийм зүйлийг хэлсэн болоо гэж бодож үзэхээр тэр ямар ч нөхцөл байдлаас талархах зүйл олж харсан байна. Хоёрдугаарт тэр эцэст нь бүх зүйл сайнны төлөө байгаа гэдэгт итгэж байсан. Гуравдугаарт тэр ийм газар байсан ч Бурхны алдрын төлөө гэдэгт итгэж байсан. Ямар ч тач сүулт нь Бурхан алдарших болно. Түүний хэлсэн зүйлийн нэг нь шоронд байснаар би сайн мэдээг тараах урам зориг авсан гэж хэлсэн. Түүнийг шоронд байх үед харгалзагч нар аврагдсан. Тэр бүх зүйл хамтдаа сайнны төлөө ажилдаг гэдэгт итгэж байсан. Бид ямар нэг зүйлийг дургуутсаж хийж байхаар талархах зүйлийг олж хардаг. Мөн нөхцөл байдал ямар ч байсан эцэст нь сайнны төлөө байгаа гэдэгт итгэдэг байх хэрэгтэй. Бид энэ бүхэн сайнаар төгсөх болно гэж хэлдэг байх хэрэгтэй. Та нар яг одоо хэцүү байдалтай байна уу? Тэгвэл би танд хэлье. Бүх зүйл сайнаар төгсөх болно. Та юу ч хийж байсан, байгаа газартаа болон очих газараа хүрэх хүртлээр аз жаргалтай байгаарай. Бурхны тусламжтайгаар бид амьдралдаа хийж байгаа бүх зүйлдээ өдөр тутмын хийх ажил болон учирч байгаа үйл явдалтай баяр жаргалтай байх хэрэгтэй гэдгийг үргэлжлэн. Нөхцөл байдал ямар ч байсан хамаагүй одооноос аз жаргалтай баяр хөөртэй амьдарч эхлээрэй. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчилгээ хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол